Нэг өдөр би чамд хутлаач гэж үзээгүй. Чи нэг мэдэн штэ. Одоо надад юу ч хамаагүй. Би гэртээ орч болох уу? Чи одоо юу хийх гэж байна? Ойла. Бустын эсрэг юу ч хийхгүй. Хүмүүс бие биенээ хайрладаг. Тиймэл газар очих бол. Чи ихтэй очиж байна. Миний үл дүндүү богнох нь болцсон байх үс. Багсна. Хоёр хөлийг эргээд олоолч маар л. Тавширтаа зүгэр. Наад зах чи. Яач гэнэ? Тандар миний амьдралд цэг тавьсан гэдгийг мэддэг үү? Заяс. Хаалгын ваханд огсч гарч ирлээ. Гэрт хүн байхгүй юм шиг. Энд хүлээж чах юм уу? Альс доороо хүлээж чах уу? Тэнийг юм уу чи? Бидний юу гэж бодох юм? За бид нар ямар хаалгын нэвдэт орж байгаа юм шүү дээ. Эрхөт гэсэн төхөн бидэрт байж лээ шүү дээ. Харин. Зорьё. Орё л доо. Эрхө. Наач чи маш тийм гоё. Ма. Энэ үчир чи яв. Эхтээ. Наач босоод явж чадахгүй ч гэсэн сэтгэлээр бол та нартай хамт шүү. Чи тарай хэлгэж байгаа. Ямар хүч намдах. Найз нэгэд өгөө. Thank you.
байхын шин өөрийнхөө нүдээр хассан. Би чамаг өөрөө гараараа гадарч болж оршуулсан мэттэй. Манавш минь чи надаас юу хүсээд байгаа юм бэ? Чи юу хүсээд байгаа юм? Манавш минь чи сонсож байна уу? Би чамаг яах гэж асныг чи мэдэхгүй. Манавш намайг яг чамтай адилхан ялах байхад чамтай адилхан магадгүй чиний эцэг чинь намайг өхтүүт болсон минь хатаж хэмэлсэн. Чамайг алж байхад чиний над руу харсан нүд би тэр өдөр уруу чимдүүлж байхдаа аав руугаа яг тийм нүдээр харсан байх. Багш чи зайлаад өгөөч тэ. Чи надаас юу хүсээд байгаа юм бэ? Намайг тайван байлах. Багш мун зайл. Зайлаад өгөөч тэ. Зайл. Анарик ийм найдваргүй залуучууд гэж бодсонгүй. Мөнгийг зүгээр олдох юм биш. Тэгэхэд чи хэдэн халтар төгрөг авч ичихэд тэгээд болдог чи санаа юу? Явж байна. Бигэх. Бид нарт ажилд олдох юм бол таны мөнгийг эргүүлээд өгч шүү дээ. Та нараас болж цагдаа нар хүртэл намайг шиншилж байна. Би тэгээд тэдний нүдэнд дээр би өвс цараа зогсож явах хэрэг үү? Бид нар таны мөнгийг өгдөл байсан биз дээ. Чиний авчирсан мөнгөийг би чамд өөрчн зардаг үсттэй. Яаж хийчихэд би таны мөнгөийг олж өгнө үү? Тийм байгаа бол та ер надад тусал. Новшин хужаанууд хідэн залуучуудтай нийлэн намайг дарамтлаад байна. За, одоо би ардаа хүнтэй боллоо.
ойлгонд үү. Нөгөө юм чи үзье өгшөө. Ахгүй бол үзье. Ахгүй бол жаад дээр цагаан гац. Ахгүй бол юу ч үзье бэ? Тийм ээ нөгөө. Чиний хитүү ууж аарч битгий гэдэг аа. Бано. Ирцэн үү. Заадаа гарлаа. За. Өгч бэлээ юм чи? Билээ билээ. Мөнхч аав аа. Энд байгаа. Эний чи адаш шүү насууда. Эний чи адаш шүү. Мэдгүй үнэ цахим бол очгүй ч тийм.